Боловсон судрын хуудаснаа гялалзах үүрийн туяа төдий биш. Түүхийн уртыг бичгэлсэн соёлын ариун хүнс байж, сэтгэлийн ертөнцийг шимжүүлэх оюун ухаан, эрхэм суртлын уламжлал билээ. Боловсон үйл ажиллагаын дүрмжил төдий биш. Ой бэлгийг гэрэлтүүлэх гоо сайхны хамгийн дээд хүсэл хөөцөлдөл билээ. Боловсон гэрэл сачрангүй соёлын өв хөрөнгө, дундадын үндэстнээ эрхэмсэг гойд зориг санааны илрэл. Уламжлалт соёлын мөнх очийг бадраан, дүрмжсэн үйл ажиллагааг эрхэмлэн боловсны шинэ хуудсыг бичгэлээ.